Өдрийн мэнд хүргэе. За, тэгэхээр яг одоо энэ хурлын ирцийг иргэд олон нийт маш сайн хараасай гэж би хүсэж байна. Яагаад гэвэл энэ хуралд ирцээ бүртгүүлж ирээгүй гишүүд бол ацан шалаатай, аль ч талд гарч чадахгүй байгаа, ялсных нь талд орно гэсэн тийм одоо алцгансан гишүүд байгаа гэдгийг нэгд цохон тэмдэглэмээр байна. Хоёрдугаарт, би одоо энд орж ирсэндээ маш их харамсаж байна. Энэ танхимд орж ирсэндээ. Уг нь бол би энд орж ирвэл ёстой хийж бүтээгээд алаад гайхуулаад ядаж л хүүхэд эмэгтэйчүүдийнхээ төлөө гайхуулаад алчих юм байх гэсэн чинь энэ дотор чинь ерөөсөө л багцалдсан. Энэ дотор чинь ерөөсөө л энэ Монгол улсаа тонон дээрэмддэг маф бүлэглэлийн эрх ашиг болсон тэдний хандив мөнгөөр орж ирдэг олонхтой ийм л газар байсан юм байна. Тэгээ одоо би одоо өнөөдөр бараг л өдөртөө олдог нөө инфлюенсерийнхаа цалинг сард хоёр хувааж авч ээж одоо би ингээ хулгайч нарын нэг болоод ингээ дуудулаад явж байна. Одоо Монголын ард түмэн болоод энэ их хурлыг гурав хувааж болж байна. Миний ажилласнаар. Эрх ашигын талд үхэн хатан үйлчилж байгаа ард түмэн болоод улсын их хурлын гишүүд, юу ч мэдэхгүй дунд нь эргэлзээд гайхаад тэнэгэлзээд аль нь зөв юм бол оо гээд гайхаж байгаа иргэд болон улсын их хурлын гишүүд. За, тэгээд засаг төр тогтвортой байгаасай гэсэн иргэд болон улсын их хурлын гишүүд ийм л гурван төрөлд хуваагдчихна. Яг үнэндээ энэ бол одоо та бүхэн одоо Шанелийн цүнх хараад гайхаад байх юм. Энэ дотор нэг Шанелийн цүнх цүнхгүй ядуурсан гуйлгачин амьтад хэн байгаа юм та нарын дунд? Уучлаарай. Монголын төр засагт орсон хэмбугайнч баяжаад зүгээр би наад захын жишээ хэлье. Энэ Улаанбаатар хотын А бүсэд байгаа хамгийн том том энэ үнэтэй метр квадрат нь 8 9 саяар үнэлэгдэх энэ орд харш хотхон таунууд чинь хэнийх юм бэ? Улсын их хурлын гишүүд та нарх биш үү? Хөдөө орон нутагт аймаг сумд нь яваад очихоор таван одтой аюу аятайхан буудал ингээл яваад орно. Үгүй, энэ манай Цагаан гуайн буудал, энэ манай тэрэн гуайн буудал, тэр гишүүний буудал гэж байждаг. Үгүй, энэ бүх юмны чинь мөнгийг тоолох юм бол уучлаарай. Юун Шанелийн цүнх, юун 17 саяын бүгд шүү дээ. Тэгээ ийм байж ич нэх мэдэн бодлаад мэдэхгүй гэнэн хонгорчуудын дүр тоглоод байгаа та нарыг хараад би үнэхээр гутарж байна. За, би энд түрүү орж ирээд харамссан гэдэг энэ үгний гол шалтгаан бол яагаад харамссан бэ гэвэл аливаа зүйлийг үнэнийг бодитоор мэдэх ямар гачлантай байдаг юм бэ? Энэ үнэнийг мэдчихэд хэлж чадахгүй суух, хэлэхээр улам ард түмний хүмүүсийн дайсан болох бүр ямар гачлантай юм бэ гэдгийг л мэдэж сууж байна. Тэгэхээр Монгол Ардын намынхаа өнгөрсөн хугацаанд та нар дангаараа засаглаж ирсэн. Та нар дангаараа засаглахдаа бүх ард түмний боломжийг урдуур нь орж хулгайлдаг. Бүх хөгжлийн сан, ЖДҮ, боловсролын сан, юу байдгийг концесс тендер бүх юмаа та нар хувааж авдаг. Энэ өнөөдөр болж байгаа энэ хурал, энэ гадаа болж байгаа жагсаал бол ерөөсөө л энэ та нарын энэ атгаг санаа, энийг хувааж авах гэсэн. Одоо худлаа биш шүү дээ. Та нар хэн чинь ажлын албаа гүйлгээд боловсролын сайд, соёлын сайд, эрүүл мэндийн сайд, тэ уул уурхайн сайд болох гээд хэн чинь зам тээвэр дээр очих гээд ингэ явж байгаа чинь хэнд ч илт байгаа шүү дээ. Би ард түмэнд үнэхээр энэ юу болоод байгааг нь мэдэхгүй байгаа ард түмэнд хэлэхийн тулд би энэ одоо микрофоныг авсан. Би нэг мөсөн нэг минутаа авмаар байна. За, тэгээд Монголын ард түмэн татвараа төлж чадахгүй зовж байхад MCS энэ том том Монголын орд баялаг стратегийн ордуудыг хуу хамдаг газрууд яхаараа хуулийн хийдлээр НӨАТ-ын татварын орлогоос тэглүүлээд хөнгөлүүлээд байдаг юм бэ? Тэгсэн мөртлөө өнөөдөр бүгдээрээ шахуу тий ил цагаандаа гараад энэ эрх ашигыг хамгаалаад сууж ээж дандаа ард түмний нэрийг барина. Дандаа ард түмэн ядуурсан доройтсон одоо тий уландаа хүрснийг гайхна. Үгүй, тэг хаана чинь та нарын тэр эрх ашиг байгаад байгаа юм. Би бол шударга хэлээд би та нарын аль чинь ч биш учраас хэний чинь ч дэмжлэгээр энд орж ирээгүй учраас надад ингэж хэлэх зориг байгаа юм. Үгүй, тэгээ одоо тэр төсөв мөсөв хэзээ байдлаасаа бид нар 2 триллион, 2 триллион төгрөг, 1 биллион төгрөг, 1 миллион төгрөг гэж яриад байдаг байсан юм. Лодой Самбуу гишүүн ээ. Би таны ачаар энэ англи монгол тооны одоо хэллэгийг бас сурж аваад байж гэн. Гэхдээ уг нь бол триллион одоо гээл тэгвэл одоо шууд л доллараар хөрвүүлчихдэг. За, тэгэхээр бас ер нь бол ард иргэд энд юу болоод байгааг ойлгоосой гэдгийг үнэхээр хүсэж байна. За, тэгээд энэ одоо өөр өөрсдийнх нь том том одоо эрх мэдлээр дулдуйдаад авцсан том том орд баялагийнх нь ордууд одоо эрх ашиг нь хөдөлж байгаа бүх гишүүд энд нэгэн цул болоод цөм болоод энэ нэг хүнээрээ туг дахиад буух гэж байгаа шүү. Энэ хүн өнөөдөр буух суух нь ерөөсөө сонин биш. Гагцхүү ингэсний дараа энэний дараа хэн энд гарч ямар үйл ажиллагаа явагдаж. За, үг хэллээ. Лутагийн Энхнасан гишүүн..